Саг видео үзүүлж байна. Түүхэнд хамгийн их цус урсгасан 10 тулалдаан. Бүхий л улс орнууд ирээдүйн хойч үеийн газар нутаг өв соёлон өвлүүлэн үлдээхийн тулд бидний төсөөлж байгаагаас ч илүү золиос гаргасан байдаг гэдгийг санах нь зүйтэй. Ингээд та бүхэнд дэлхийн түүхэнд хамгийн том 10 тулаануудын талаарх мэдээллийг хүргэж байна. 10. Ленинградын бүслэлт 1941-с 1944 он 1,112,000 хүн амиа алдсан. 1941 оны 9-р сарын 8-наас 1944 оны 1-р сарын 27 хүртэл үргэлжилсэн Ленинградын бүслэлт нь дэлхийн 2-р дайны хамгийн харанхуй үед тооцогддог. Герман Финландын айрам Ленинградыг бүсэлснээр дараагийн 872 хоногийн дотор 112 сая хүн амиа алдаж байжээ. Хэдийгээр тулалдааны үед Ленинградчууд Герман, Финландын хүчний эсрэг хариу арга хэмжээ авч байсан ч 1941 оны 11-р сар гэхэд тэд бүрэн бүслэгдсэн юм. Ингээд нацистууд Ленинградын хоол хүнсний нийлүүлэлтийг таслаж 1942 онд л гэхэд 650 мянган хүн өлсгөлөнгөөс болж насварч байв. Тэр үед Ладог нуурын орчмоос олсон тарамаг хоол дижээлэл цөөн хүнийг амьд үлдэхэд тусалсан гэдэг. Харин 1943 онд улаан армийн цэргүүд германчуудын бүслэлтийг сэтэлсний ачаар илүү их хүнс нийлүүлэх боломжтой болжээ. Эцэст нь 1944 оны 1-р сард улаан арми германчуудыг шахаж хотын бүслэлтийг нэгмэр өгөх хийж чадсан юм. 9. Сомигийн тулаан 1916 он 112 сая хүн амиа алдсан. Дэлхийн 1-р дайны үед Франц, Их Британий нэгдсэн хүчин Германы эсрэг Францын Соми голын орчим тулалдсан нь өдгөө Сомигийн тулаан гэж алдаршжээ. Энэ тулаан нь 1916 оны 7-р сарын 1-ээс мөн оны 11-р сарын 18 хүртэл үргэлжилсэн юм. Тулааны эхний өдөр зөвхөн Их Британий айрам 57,470 цэргийн алдаж байв. Түүнчлэн энэ өдөр Германы 2-р айрам Францын 6-р айрамд ялагдж байснаар түүхэнд бичигдэжээ. Сомигийн тулаанд гол төлөв агаарын хүчинд түшиглэж байсан бөгөөд тэр үед холбоотнууд Германы булан эзэлсэн нутаг руу 10 км нэвтэрж орж чадсан гэдэг. Улмаар Герман тэргүүтээ төвийн хүчнийхэн ялагдж холбоотнуудын ялалтаар дайн дууссан юм. 8. Сталинград 1942-оос 1943 он 125 сая хүн амиа алдсан. Дэлхийн 2-р дайны үеийн Сталинградын тулалдаанаар зөвлөлтийнх нь нацист Германы армийн эсрэг шийдвэрлэх ялалт байгуулж байсан юм. Тулалдаан анх Гитлер Кавказ руу давшиж байсан цэргүүдэн буцааж Сталинград руу довтлох тушаал өгснөөр эхэлжээ. Сталины нэрээр нэрлэгдсэн хот руу дайрсан энэ тулалдаан нь хоёр талын удирдагчдын хоорондын тэмцэл болсон гэхэд хэлсдэхгүй. Гэвч үр дүнд нь маш ихээр цус урсгасан тулаан болж Сталинградын бүхий л жирийн иргэд эмэгтэйчүүд хүртэл хотоо хамгаалан тэмцсэний эцэст Германы цэргүүд хүнд цохилтонд ороод буцаж ухарсан гэдэг. 7. Ичиго ажиллагаа 1944 он 1.3 сая хүн амиа алдсан. 1944 оны 4-р сарын 19-нд Японы эзэн хааны армийн явуулсан Ичиго ажиллагааны үеэр 1.3 сая хүн амь насаа алдаж маш олон хүн шархагджээ. Энэ ажиллагааны гол зорилго нь Бээжин, Хонконг хоорондын төмөр зам болон Хятадын өмнөд хэсэг дэх Америкийн онгоцнуудад зориулагдсан цэргийн нисэх буудлуудыг хяналтандаа оруулах явдал байв. Мөн Хятадын хоол хүнсний хямралыг улам бүр дордуулж, хүнсний хангамж, үр тарианы нөөцийг нь өгөөх их байжээ. Хэдийгээр тэдний төлөвлөгөө амжилттай явагдаж байсан ч Америкийн цэргүүд Сайпан болон Номхон далайн бусад хэсгээс Японыг бөмбөгдсөр байсан юм. 6. Берлиний тулалдаан 1945 он 1.3 сая хүн амиа алдсан. Энэ бол Гитлер болон нацист Германы нэгмэр сүрсэн тулалдаан юм. 1945 оны 4-р сарын 16-нд зөвлөлт холбоот улсын удирдагч Сталин Германы үлдсэн хүчийг дарж Берлинийг хяналтандаа оруулахаар 20 анги нэгтгэл 8500 онгоц 6300 танкийг
илгээжээ. Германы цэргүүд хүчтэй эсэргүүцэл үзүүлсэн боловч 4-р сарын 24-нд улаан арим Берлинийг бүрэн бүсэлсэн байна. Улмаар тулалдаан улам ширүүсэж 1.3 сая хүний амнаас эрсдэж цусан далай бий болжээ. Эцэс нь улаан арим ялал байгуулан Рейхстагийн дээр тугаан мандулж Гитлер өөрийнх нь сүүлчийн өдрүүд ойртож байгааг мэдээд эхнэрийнхэн хамт амин хурлсан юм. 5. Барбароссо ажиллагаа 1941 он 1.4 сая хүн амиа алдсан. 1941 оны 6-р сарын 22-нд Гитлерийн эхлүүлсэн Барбароссо ажиллагаа бол хүндрэлтний түүхэн дэх хамгийн том цэргийн ажиллагаануудын нэг гэхэд хэлцэхгүй юм. Үүний хүрээнд 3 сая гаруй тэнхлэгийн цэргүүд 3500 танк зөвлөлт толгойд руу чиглэн давшсан ба тэд Балтийн орнууд Ленинград болон нийслэл Москвог эзлээд зөвлөлт толгойд улсын эдийн засгийн голцсон болсон өмнөд нутгийг иргэшээлтэн оруулах зорилготой байв. Эдгээр хүчрхэг Германы харин бэлтгэлгүй зөвлөлтийнхнийг богинохон хугацаанд унгах боломжтой байсан ч байгаль цагуурийн хүнд нөхцөл Орос цэргүүдийн хүчтэй эсэргүүцэлтэй тулгарсны улмаас зорилгоон гүйцээж чадаагүй юм. 4. Германы хаврын давшилт 1918 он 155 сая хүн амиа алдсан. Дэлхийн 1-р дайны төгсгөл үеэр буюу 1918 оны 3-р сарын 21-ний өдрөөс германчууд Орнод фронт дахь хаврын давшилт гэж нэрлэгддэг хэд хэдэн дайралтыг үйлдэжээ. Давшилтын зорилго нь Сомыг хамгаалж байсан Британий цэргүүдийг тойрон гарч холбоотнуудын гол хүчинд цохилт өгөх байв. Гэсэн хэдий ч холбоотны армийн хариу давталгаа хүчтэй байж германчуудыг нэмэлт хүч хүн сангамж авах боломжгүй болгожээ. Улмаар 1918 оны 4-р сарын сүүлээр Германы цэргүүд буцаж угарахад хүрчээ. Энэ тулааны үеэр 155 сая хүн амнаасаа алдсан байдаг. 3. Днеприйн тулалдаан 1943 он 158 сая хүн амиа алдсан. Дэлхийн 2-р дайны үед хамгийн том тулаан тооцогддог 1943 оны Днеприйн тулаанд 2 талаас 4 сая зэрэг оролцсон ба Дорнод фронтын дагуу 1400 км-ийн зайг хамарчээ. Уг дайны үеэр зөвлөлтийн улаан арим Днепр гол савын газрыг Германы хүчнээс сэргүүлэн авчиж чадсан боловч амнаасаа алдсан хүмүүсийн тоо 158 саяд хүрсэн гэдэг. 2. Брусловын давшилт 1916 он 1.6 сая хүн амиа алдсан. 1916 оны 4-р сараас 8-р сарын хооронд болсон Брусловын давшилтад хаант Оросын арим ялалт байгуулж Германы арим болон төвийн хүчний холбоотнууд ялагдал хүлээсэн юм. Францын Верден хотыг Германы арим бүсэлж британчууд Соми гол дээр тулалдаж байх үед Оросын генерал Бруслов хааныхан итгэлийг хүлээж баруун өмнөдийн армийг удирдан Австри-Унгарын 4-р арим руу довтлон бүрэн ялсан юм. Уг тулаан 20-р зууны хамгийн их цус урсгасан буюу 1.6 сая хүний амнасаар хэмжигдсэн бөгөөд улмаар германчууд дайны төлөвлөгөөг өөрчилж Австри-Унгарын холбоотнуудтай тусалахаар яарахад хүргэсэн билээ. 1. Багдадын бүслэлт 1258 он 2 сая хүн амиа алдсан. Нэр дурдгдсан 9 тулаан бүгд дэлхийн 1-р болон 2-р дайны үед хамаарах бол түүхэнд хамгийн хохирол учруулсан тулаан хэдэн зууны өмнө буюу 1258 онд болж байжээ. Энэ үйл явдал 1258 оны 1-р сарын 29-ноос 10-р сарын 11 хүртэл үргэлжилж цэрэг ард иргэд нийлсэн 2 сая хүн амнаасаа алдсан байдаг. Уг ажиллагааг тухайн үеийн Монголын эзэнт гүрний хаан Мөнхийн дүү хүлээгүй удирдан явуулж байв. Мөнх хаан Багдадын халиф улс руу шууд дарин мөхөхгүйгээр харин халиф Аль Мустазимыг өгдөөгүй бууж өгөхийг урд дээр сануулan илчилгээж байжээ. Чингис хааны үеэс л дагаар өрсөн нэгэнд гэм хор хүргдэггүй байсан монголчуудад халиф бууж өгөхийг хүсээгүй тул аимшигт тулаан эхлүүлсэн юм. Улмаар монголчуудын дайралтаас ердөө 12 хоногийн дараа Багдад хот балгас болж цусаар дүүрчээ. Энэхүү үйл явдал тухайн үед эд мандаж байсан исламын алтан үед сэг тавьсан билээ.